засгийн газар байгуулагдаад шинэ засгийн газар байгуулагдаад одоо нэг заа 7 шоногийн учраас өнөөдөр бид энэ засгийн газарт ямар ч асуулт тавиад эдгээр хариулахгүй л дээ, хариуцахгүй. Дөнгөж ажлаа өчтөр авсан хүмүүс өнгөрсөн бүхэн жилийн имийг одоо юуг нь хариуцах вэ? Тэр бол логикийн хувьд ойлгомжтой. Гэхдээ би нэг зүйлийг ойлгохыг хүсэж байгаа. Яагаад засгийн газар өөрчлөгдсөн юм бэ? Энэ юу байсан юм бэ? Огцорсон шүү дээ төрийн засгийн газар. Тодорхой шалтгаануудыг заагаад ингээд ард түмэн гэсэн одоо нэр хүнд муу байна. Сонгуулаа дүн тавигдлаа. 60 төмийн төрөмийн сэлжээ гэж юм болохгүй юм оруулж ирлээ. Хуулийн байгууллагууд нь устэрчж байна. За концесс нэрээр одоо 800 гаруй тэрэм төгрөг хувааж авч байна. Ингээ болохгүй байна гэд огцруулсан байхгүй. Тэгээ бид Монгол улсад улс төрийн онцгой нөхцөл байдал үүссэн. Өөрөөрлөвл болохгүй байна гэдэг нэг засгийн газрыг огцруулад өөр засгийн газар 100% шинээр бүрдүүлээд тэр засгийн газрыг өнөөдөр өнгөрсөн засгийн газарт болохгүй байна гэсэн юм өнөөдөр засаж их хурд орж ирэх ёстой гэж би хараад байна. Тэгтэл тэр төсвийн тодтол тэр чигээрээ одоо энэ төсөв бол энэ засгийн газрын төсөв биш шүү дээ. Жишээ нь өмнөх засгийн газрын бос ус төсвийн тодтол төсөв байхгүй. Тэгээ одоо болоо тэр бүгдийг ингээд хэвээрээ бүх юм ингээд явнаа. Бүх юм жаргаа цаахаа явнаа гэдэг. Одоо арт түмэнд та нар нүрээн хараад одоо сонгогчтойг очих уулзалтад юу хэлэхгүй би тэрийг гайхад. Би одоогаас өнөө маргааш бас сонгогчтойгоо уулзалт хийж байгаа. Одоо би өөр хэлэх юм олж чадаад байгаа байхгүй. Уу яагаад өнөөдөр чи ингээд донслоод хэдэн сар Монголын бүх ажил гацсаад юу эдийн засгийн сэргээх хөтөлбөр энэ засгийн газрт бол өнөөдөр бол ямар ч хамааралтай юм байхгүй. Та нар бол энэ дотор ярих юм бол байхгүй. Гагцгүй өнөөдөр тэр төрүүн тэр засгийн газар огцорсон тэр шалтгаануудыг өөрчлөх ёстой. За тэгээ өөрчлөх ёстой гэхдээ ингээд яг энэ бүх асуудал тэр чигээр ороод ирсэн. За тэгээ ерөнхийдөө хориг тавиад за та нар дахиад нэг бодоо дахиад нэг үзээгээд болцоогд олгож байгаа. Тэгэхээр за одоо бол ингээд бид хариугаа авахгүй. Одоо бид 65 нэгдсэн ингээд. Өөрөд зөвхөн хүн солих байсан юм уу? Зөвхөн энэний төлөө өнөөдөр та нар АГБ-г солихын төлөө ингэж Монгол улсаар ингэ тоглож болдго юм уу? Дутагдлаа засаж, бодлого өөрчилж, ард түмэндээ одоо хэрэгтэй юм хийхгүй юм бол яах гэж өнөөдөр ийм одоо улс төрийн докторгүй байдал энэ бүх эдийн засаг ийм таатай нөхцөд хямрал болохгүй ингээд бизнесийн орчин сайжрахгүй ард түмэн ингээд хохироод байгаа чинь ердөө л энтэй холбоотой шүү. Энэ бодлого чинь өөрчилж орж ирэхгүй байгаа учраас л өнөөдөр одоо болохгүй шүү. Төсвийн тодтол дээр улаан гишүүн маш тодорхой хуулийн үнсэн хэлсэн шүү. Тэр чинь хууль бус. Яагаад гэвэл орлого нэмэгдэнгүй шууд тэрийг ингээд тийм ээ гишүүн гишүүн одоо 72 гишүүн нэг нэг тэр юм гэж ахшгүй. Тэнд бол би байхгүй учраас би тэрийг мэдээгүй юм бэл. За тэгэл одоо тэр 300-500 тэр юмын бас концесс. За тэгээд өшөө 300 тэр юм маар нөгөө 60 тэр юмынхаа сүлжээнд одоо нөгөө хуваалцахгүй болохгүй гэсэн юм уу? Хэн болгонд одоо хайр шиг үлтгэртэй гэдэг. Ийм л концепт чинь яваад байгаа байхгүй. За тэгээд хуулийн байгууллагуудаа засаж анзалж байгаа гэсэн. Хуулийн сургуулийн захирлыг цагдаагийн дараа, цагдаагийн дараагийн хуулийн сургуулийн захирлаар. Солонгос элчингээ сууж ирсэн хүнийг тагнуулын дараа, тагнуулын дараагийн солонгосын элчингээр. Сайдад багтаагүй учраас энэ хамгийн гүшүүнийг их хурлын дэд дараагаар. За одоо ингээд сайдаас унсан учраас тэдрийг байнгын орон дараагаар. Эний чинь та бүх өнөөдөр яг хийж болно. Ингээд найраад бид 65 сайхан байгаа гэдээ яриад ийж болно. Ард түмэнд бол энийг тулгаж болох байх. Гэтэ би маш хэрэгэлцэж байгаа. Энэ цаашаа сайн юм төрөхгүй шүү. Энэ цаашаа юунд төрөгдгийг та бүхэн мэдэн шүү. 90 онд үдсэн шүү. Яг ингэж явсаар байгаа л 90 онд бол үнэхээр ус эдийн засаг бүх зүйл годроотож унсан, бүх тогтолцоо нурсан. Бид бол үнэхээр инхийг ихэмлэж ард түмэн тулдаа өнөөдөр бид үнэхээр аимшигтай сүрл рүү явахгүйгээр ихээ биш одоо ард түмнийхээ нуруун дээр тэднийхээ үр хүүхдийн эрүүл мэндээр бол бид нэр төлбөр төлөөл өнөөдөр энэ шинэ нийгмийг байгуулалт явж байгаа. Одоо энэ шинэ нийгмээ яг тийм хуучин зарчмаар ялцруулж байгаа бол та нар бол маш их өндөр өртөг, өндөр үн төлөндөө энийг л хэлмээр байна. Тэгээ гол асуулт бол үнэхээр тийм үнэхээр хиний төсөв юм бэ? Одоо энэ төсвийн тодтол энэ дээр ямар нэг өөрчлөлт байхгүй та нар өөрсдийнхөө амийг оруулж ирэх юм уу? Хизээ оруулж ирэх юм. Одоо цаг байхгүй хуулийн хугацаатайгээд баталчаад дараа нь энэ ондоо багтааж юм оруулж ирэх гэдэг юм уу? Эсвэл ерөөсөө яг энэ чигээрээ одоо ингээд тэр албан тушаалынхаа зохицуултуудаа хийдэг шиг ингээд цаашаа бүх юм юу ч өөрчлөгдөөгүй юм шиг ингээд цаашаа явах гэж байна. Энийг л өнөөдөр ард түмэн хариулт хүлээж байгаа шүү. Мөн биш үг хэллээ. Эрдэнэт гүшүүн асуулт тавьж үг.